Сайн мэцгааны үзэгчдээ загварлаг чанартай савхан хувцсанд дурлагсаа та бүхэн анхаарлаа нааш хандуулаарай. За бид энэ удаагийнхаа нэвтрүүлгээрээ савхан хувцсны MS брендийг танилцуулах гэж байна. Ингээд MS брендийн талаар илүү дэлгэрэнгүй мэдээллийг хамтдаа орж авцгаая. MS брэнд маань хэдэн онд яг үүсгэн байгуулагдсан бэ? За MS брендийн одоо хувцснуудын маань давуу талыг та бас юу гэж хэлэх вэ? За манай компани одоо 2010 оноос хойш үйл ажиллагаагаа явуулж байна. Тэгээд өдийг хүртэл Монгол боловсруулсан ямаа улоод хоньны арьсаар Монголдо үйлдвэрлэгч тийм үндэсний үйлдвэрлэх чиглэлээр ажиллагаагаа явуулж байна. Тэгээд ерөнхийдөө манай сүүлийн үеийн загварын онцлог гэх юм бол ерөнхийдөө драп болон арьсны холимог хувцсыг Монголд тренд болох зорилготой ажиллаж байна. MS брендийн одоо хувцснуудыг залуучууд маань бас одоо өөрөө загвараа барьж ирээд хийлгэх боломжтой. Ер нь одоо захиалга хэд хоногийн дотор гард юм бэ? Манайх ажлын 3-аас 4 хоногийн дотор гардаг. Тэгээд загварынхаа жоохон ажиллагаа шаардлагатай үед нэг 4 хоногчдаг. Тэгээд ямар ч хүн өөрийнх нь биед тааруулаад захиалга өгөөд өөрсдийнхөө сонирхолд нийцүүлээд яг энийг хийлгэмээр ингээд ирэхэд бол дуртай явуулж авна. Арьсан хувцас маань ерөнхийдөө нэг тансаг хэрэглээд ордог шүү дээ. Танаа одоо хийсэн бүтээгдэхүүний үнийн хувьд бол ер нь хамгийн боломжийн гэж ярьдаг л та энэ тал дээр. Тийм, манайх ер нь болж игэл одоо хүмүүст те олон нийтэд хүрцтэй байхын тулд ерөнхийдөө үнийхэн бодлогыг маш сайн барьж идэг. Тэгээ хүн болгон энэ сахиу хувцсыг хэрэглээсэй. Тийм, тэгээд ер нь нэг жоохон монголчууд дундаа дэлгэрүүлэх. Тэгээ сахиу хувцас гэхээр нөгөө дээр үед өмсдөг байсан тэр аав ээжийн хатуу даргаар тийм хэв шинжээс татгалзаад илүү залуу үе лөө шилжихийг эрмэлзэж байгаа. Ер нь одоо сүүлийн үеийн загварын чиг хандлага ер нь ямар байна вэ? За сүүлийн үеийн загварын чиг хандлага ерөнхийдөө их сул А шилбэртэй болсон байна. Залуучууд их стил өнгөлөг болсон байна. Тэгээд ерөнхийдөө өнгийн арьс тиймэрхүү юмар өнгийн драп энтрийг ашиглаж хаврынхаа ер нь урьдчилаа дандаа угтаж хийж идэг. MS брэнд маань яг эх орныхоо арьсыг одоо яг эцсийн бүтээгдэхүүн болгох бас нэг зорилготой шүү дээ. Зөвхөн яг дотооддоо боловсруулсан арьсаар бүтээгдэхүүнээ үйлдвэрлэж байна уу? Манайх дотооддоо боловсруулсан арьс болоод яг Монгол арьсыг Туркд боловсруулсан тийм одоо хоёр төрлийн арьсаар хийж байгаа. Одоо хүн хүний хүсэлтээр гэсэн үг шүү дээ. Хүн хүний хүсэлт, загварын онцлог тэр шинжүүдтэй хадгалаад ерөнхийдөө Монгол арьсаа Турк боловсруулад тэр арьсаараа бас загваруудаа хийж байгаа. За хоёлаа ийшлээд загваруудаасаа бас танилцуулъя тий. Охтуудын сонирхолтой А шилбэрийн. Тэгээд ерөнхийдөө хүний сонирхол гэдэг чинь тэгээд насны хязгаар байхгүй. Хүн юуг сонирхон тэгэл тэрийг л дагаж дуурайж дарааптай хослуулж хийсэн байна. Үндэсний загвар ерөнхийдөө цаг үетэйгээ нийлээл цагаан сар төгч юм тий үндэснийхээ хэв шинжийг бас энэ арьсан хувцсанд шингээж өгөхийг бодсон. Одоо ерөнхийдөө л одоо ийм хэлбэрийн балтаанууд л одоо яг орчин үеийн одоо энэ залуучуудын тренд болж байгаа учраас иймэрхүү хэв шинжтэй болоод хүний биеийн суулт галбирт таарсан, нөхцөл байдал тааруулсан хавар намар болоод ирэхээр эрэгтэй эмэгтэй ханц үгүй жакетнууд те залуучууд гоё их дуртай байдаг шүү дээ. Тийм загварлаг, шинэлэг юм эрэлхийлж ажиллаж байна да. Энэ одоо нөгөө филот загвараас сэдвэлсэн тийм одоо санаа авч хийсэн юу байгаа. Одоо энэ жилийн тренд болоод шүү дээ өвлийн тий. Тэгээд хиймэл үстэй энэ дотор нь салдаг хавар намар одоо дотрын салгаад хавар намар өмсөж болдог тий. За энэ манай дизайнер Ануужингийн хийсэн бүтээл байгаа. Тэгээд энэ ерөнхийдөө өвлийнхээ хувцсанд бол бид нар бас нэг ангийн ус холимог болгох хэв бас нэг өөр хэв шинжийг арьсны ямар л боломжтой хэв шинж байна тэр болгоныг эрэлхийлж явдаг болохоор энэ ангийн үстэй ингэж холж өвлийнх нь загваруудыг бас гаргасан байгаа. Цаг үетэйгээ хөл нийлүүлж залуусын сонголт болсон загварлаг сайхан хувцас үйлдвэрлэдэг MS брендийн хамт олон шин санаа, шинэлэг загварыг илтгэсэн сүүлийн үеийн тренд загваруудыг үйлдвэрлэсээр байна. Сайхан хувцас сонирхогч залуус та бүхний сонголт MS брэнд. Хаягдуулах гээд хаалт дүүрэг 2 дугаар хороо арь ширний хашаа хуучнаар урбан джинсний байранд байрлаж байна. Үзэгч та бүхэн 99 27 23 50 80 08 06 95 дугаарын утсаар дэлгэрэнгүй мэдээллийг авч захиалга өгөх боломжтой. Эрхэм үзэгч та энэ жилийнхээ гоёлоо MS брэндээс сонгоорой.